Төрийн сонирхолт зохиолч Донровын намдгийн зохиол Хөгшин чон уйлсна. 3 дугаар хэсэг. Дагсан чигээрээ нөгөөдүүл дээрэн ирээд хүрээлэн хөвдөгсдийн дээгүр харан өлөгчөнд хүрэн сая хөл татв. Өлөгчөнд цочин сэрж түүний харахтагын зэрэг уурлан дайрав. Одоо гэвэл түүний харахт нь царайчлах хүсэл алга, харин ч уур хөрөхтөл сүрэн дайрлаа. Энэ дарив бусд нь бэрх архиралдан босов. Улаан болсон цээжийн тед жигцэлдүүлэн ухс ухс хийх нь гахцгүй дулаан хайрхны хүүгийн эсрэг хоньшорихон нимгэн арсыг хамар дээрэн тас зангидан атруулж урт уртд соёо шүдэ ярзалцуулан архиралтна. Хэдхэн хоногийн өмнөх тулалдаанд тед өлөгчнийг минийх минийх гэж архиралдаж байсан бол одоо ганцхан дулаан хайрхны хүүгийн эсрэг одоо бид чамайг уран тастна гэхээс өөр яриан алга. Дунд нь тэрбээр ганцаараа ухаан сэргэлэн омог бардан хариу архирах нь үхтлүүд шидлүүд новшнууд гэх мэт байлаа. Юу юуны өмнө хамгийн заналт дайсан ахトゥ хоёрлуу дайр. Төвний агшин зуурын дотор сэгсрэн хаяад дараа нь бусадтай уралцаж гарлаа. Ингэхэд бие хөнгөн зориг чанга булчин бүхэн эрчимтэй ойрт юм үдэгүн гавья эндл гарахаж. Нөгөөдөл гиз затгалан амьсгаатахаас гадна дуг нойрноос дөнгөж сэрсэн тул биес нь ноцоорхаж. Дунд нь тэрбээр оч мэт аманда өртсөн бүхнийг сэгсчин гаслуулж ахин халтгаас хайшрахад хүргэн. Гэвч тэрбээр өндөөлөгчнийг бусдаас ялгуурлан хайрлаж байсан бөгөөд гэтэл өлөгчнэн араас нь дайрам бүдрүүлсэн гэж. Энэ дарив бусд нь түүнийг дороо хийж амжив. Тус бүрний омогш нь дур зоргоор нь хэмлэнэ. Дулаан хайрхны хүүд тэр бүхэнтэй эсэргүүцэх чадлалах. Харин ч бас дороос нь яаж гардаг билээ гэдэг дээр тулсан бөгөөд ахин бас арьс шалбар ус зулгар цус урсан. Ингээд олны аманд мянган хэсэг тасчуулах дээр хурч байдал нөгөөдөл генет зад үсрэн дээр дорон оролцсон. Энэ бол хоор зураан эвдрэлтсэн хэрэг биш. Харин бусдад ямагт шовдрлогдсон түнтгэр биетэ нөгөөэр энэ тулдаанд дулаан хайрхны хүүгийн ганцаараа гармгай үзэлцэж байсныхан эцэст генет ялагдалд орохт нь өмгөөлөх сэтгэл төрж хөндлөнгөөс дайран орсон байлаа. Тэр завшаанд дулаан хайрхны хүү амд мэд гарв. Дөрвөн хөл дээрэн босготойгоо зэрэг төрүүчихэн байдлаар тулалдав. Үүнтэй өлөгчний хайр наргүй хэмлэн зүхтаалгаж хойноос нь давхив. Бусд нь ухаан жолоогүй давхилтна. Эрем цагаан тал дундур өлөгчнийг дагсан 8 том чон айхлалт нь харайлхан. Анхандаа 10 хэдүүл байсан бол ирж чадал муутай нь аяндаа хаягдан хоцорч одоо өчнөн болсон тул эднийг шилдэг тэргүүний эрдтэн гэж нэрлэвэл зохих биз. Ямагт тэргүүлэгч өлөгчөн цадгалдан урдийнхаа байдлаар хурдалж чадхан болсон ажээ. Хойхонтой дулаан хайрхны хүү ард хоцрохстыг бараагүй хол хаяхыг бодон өлөгчөн байн байн гаслуулан химлэн хөөсөр хоёрхан биеэр тасран гарлаа. Ертөнд одоо өлөгчний аргад нь царайчлах сэтгэл алга. Саяын тулдаанд бадарсан уур хэлгэнэл нь үргэлжлэн өмнөө байгаа бүхнийг дарах дарангуулах бодлол эргэлдэнэ. Ингэхин ч бас зөв байжээ. Өлөгчин өөрийн ирэхгүй цуцсан зогсож гинэн гаслан газар хөрмөн унсан бөгөөд дөрвөн хөлөө дээш харуулан нам тайван нүдэнэв. Энэ бол аргаа баран аргадж байгаа нь энэ байлаа. Одоо чи намайг яадгалсанч дураараа бол гэж байгаа нь илт байлаа. Дулаан хайрхны хүүгийн уур дорхноон арилв. Англах үнэрт нь ухаан мэдрэл нь аяндаа мансуурч өөрийн ирэхгүй илэн таалахад хүр. Гэвч саад тодгорлов. Ард хоцорсон түнтгэр хөх гүйцэн ирж. Сая би чиний амийг аварсан босуу. Иймд чи наад өлөгчөнгөө надаас бүү харамл гэх байдлаар нүүр бартан байх ажээ. Хариуд нь тэрбээр нэр нүргүй архирав. Үнэн дээч эр биенд янаг нэг байх ёстой бол үхтлийн харамлах сэтгэл мөн нэг байх ёстой байж. Энэ хоёр өлөгчнийг минийх минийх гэж архиралдан бас л дорхно уралцаж гарсан бөгөөд эхэл эхэлсээр дулаан хайрхны хүү дор нэг хэсэг хэмлэв.
Тэр зураа түнтгэр хөхийн цээжин талд маш их хүч бийг олж мэдсэн аж. Доороос нь мултран гарахтайгаа зэрэг арга барилаа өөрчлөн баахан зуурлацныхаа эцэст нэг удаа ялалт хийсэн болжээ. Энэ зуур бусад чон уун цун ирсээр байвч. Дулаан хайрхны хүүгээс айн сүрдэж, алс уур тойрон дэмийл архиралдаж байлаа. Өлөгчнийг цааш явмагц дулаан хайрхны хүү мөн л хайр найргүй хэмлэнхөө. Ард нөгөө дүүлэн дэс дараагаар нь цуврах боловч явах тусмаа аслагдан хоцорсоор нэг мэдхэд орсруггүй хаягдсан байв. Бараа үл тасархаас ганцхан түнтгэр хөх. Тэрээр гэдэсүлэн хөлн чангарснаар хідэн зүүн алхмын зайтай харь ялхсаар л байлаа. Цаашдын явдал гэвэл эцэж цуцхыг хизээч үзэмгүй. Ямагт нумнаасаа мултарсан сум шиг харайлагдаг байсан өлөгчин өдрийн хагас яваад ядарлын туйлд хүрч яг зогсов. Энэ зуура хэд дахин зогсон амарсан бөгөөд амрах болгон дээр дулаан хайрхны хүүг аль байдгаараа аргадж байв. Өөрөөр хэлбэл омогтой бүхнийг дороон сөгдөгдөг өнөөх үцгэлэн гоо бий нь яв явсаар эрэлхэг нэгний гарт орж үнэнч ханчин болый гэж байгаад тэр юм аа. Гэтэл бас амрах бүрийд түнтгэр хөх гүйцэн ирж ширүүн тулалдаан болж байла. Эцсийн удаа зад хэмлүүлэн хөлдөө хүн чарх олон хаягдчихэ. Бусд нь аль хэдийн орсруггүй болсон тул одоо дулаан хайрхны хүүд туйлынхаа зорилгыг тавтаяа хангах цаг нэгэнт тулсан ажээ. Энэ бүхэн бол байгалийн шалгалт мөн. Байгаль нь жилийн дөрвөн өдрлийн хамгийн хатуу хайргнаа өлөгчөнд төр зүрийн онцгой хүч чадал өгөөд түүгээр азарган чонуудыг уралдуулан шалгах бөгөөд энэ шалгалтыг дулаан хайрхны хүү нэр төртөө даван туулсан нь энэ байжээ. Нэмэн өгүүлэхэд хэрэг байгаль ингэж шалгадгүйсэн бол чонын удам ухсаа доройтон доройтсоор аль хэдийн үнэг шиг дорой амтан болсон байх буюу эсвэл чон гэдэг араатан энэ дэлхийгээс бүрмөсөн сүнсэн байж болох юм. Туйлын хүсэл нь биелэгдмэгц манерийн хүч тэнхэл тасран бие нь сулрах аж. Тэр дашрамд бусадтай хэрүүл тэмцэл хийх ба атаажтай уралцах сэтгэл замхарч нам тайван амьдрах хүсэл аяанда мөрөөдөгдөж эхэллээ. Өлөгчинч өөрцгүй бие махбод өөрчлөгдснөөс гадна өөрийнхөө хүч чадлаар хувь заяаныхаа ханийг олж авсандаа сэтгэл ханан баярлах ажээ. Ийхүү хоёулахнаа. Ирээн тарлан цасаар хучигдсан хэсэг сархиаг өдрийн наран баруунаар шингэхээс аваад шөн өнгөрч үүр цайх хүртэл нам тайван унтж амарлаа. Энэ завсар ямар нэгэн хөндлөнгийн гайхамшиг тохиолдсонгүй. Ард хаягдсан чон удаа дараа ирсэн боловч өлөгчнийг үнэртэхтэйгээ зэрэг уг хэрэг аль хэдийн өнгөрснийг мэдэн ой гутрах аж. Зарим нэг нь тэх хайрын юм яарын болчихоо гэх мэт хамраа гудчулан буруу харж хэвтжээ. Гэвч дулаан хайрхны хүүд өшрөх сэтгэл хөндөж төрсөнгүй. Энчлэн өлөгчний хойноос ухаангүй давхилдаж байх зуура бие биетэйгээ хичнээн атаажтөө хэрүүл тэмцэл хийлцэнэ эрг цүүлэн бодсонгүй. Үүгээрээ тэд чоны хөвгүүд бөгөөд үүгээрээч тэд бид бол альч амтнаас давуу шудраг гэж уг төрлөө бахаддагч байж мэднэ. Гэтэл тэдний дунд нөгөө түнтгэр хөх алга. Тэрээр сүүлчийн шийдвэрлэх ширүүн тулалдаанд хөл бэртэн хоцорсон чигээрэн хаягдчихэ. Хойштын хувь заяа гэвэл тэр тэндээ шарахны халуунаар үхэхч байж мэднэ. Эсвэл эдгрээд төрсөн өссөн нутгаан тэмцэх буюу эсвэл амь зуухаар аль нэг тийш тэнэвчлэгч байж мэднэ. Эсвэл эдгэрэн ядаж хэвтэх зуурт нь хөндлөнгийн гай хүн төрлөختний нэгэн дайралд нь цохин алж арсыг нь хуулан авч отох юм билүү. Гэр ирээдүйн юмыг хэн яахан мэддэгсэн билээ. Үйлийн үр ирэхэд өлсгөлөн бүргэд дээрэс нь гинэт буун улаан голыг таслан авах хүртэл аюул бишгүй байдаг билээ. Өлөгчин дээр цугларах стын дотор хөөрхи тэр түнтгэрийн тухай бодох хэн ч алга. Тэд зөвхөн хувь хувиан бодно. Хувь хувьдаа үцгэлэн гоо өлөгчний ариун бэлэгт золгож чадаагүй дэ гутарцгаа.
зорьсон зорил, сансан санаа нь нэгэнт дэми өнгөрснийг мэдхтэйгэн зэрэг биесийн ядрал туйлдаа хүрсэн тодорхой болж өөрийн ирэхгүй унтаж амархал чухал болжээ. Үүлгүй тэнгэрт нар хэдийн мандаж өглөөний жавар арилсан хойно өлөгчин дулаан харихны хүүтэй нэгэн зэрэг сэрв. Чилүүрхсэн биеэ сунган сунайсны дараа дулаан харихны хүү өлөгчний халамжит ирийн эсоор илэн таалахад өлөгчин хариуд нь сэтгэл үеийг таашаан одоо бидэн амьдралаан бодох цаг болсон босуу гэх мэд эйгхэн дуугар гинэн урт сайхан цээжинд нь толгой өгөн шүргөөлөө. Эр им хоёр нарийнсах чимээнэр нөгөөдүүл цөм сэрв. Хоор зураа нам тайван эв санаа нэгтэй найз нөхдийн адил бололцжээ. Ханилсан хоёрыг баруун хойш чиглэн явхад хүүй тамин энэ хоёрыг үдгэн гаргаж өгье гэцгээх мэт даган гарцгаа. Дараа нь тэд нэг нэгээрээ сугран үлдсээр алга болсон байлаа. Дулаан хайрхны хүү гэдэс өлсөх ядрах хоёрт нэрвэгдэж эхлэв. Ингэхэрэн альч амтан амтны адаг болдог билээ. Гэлдрэх шөкш хоёрын хооронд арай ядан яв. Энд тэнд идчихмээр барьчихмаар юу байна гэж эргэн тойрныг ширдэхээс ирээн тарлан цасанд хужигдсан мэл цагаан тал цэмхэр хөх зэрэглээгэр хөшгөлөгдсөн урт урт шил нуруудаас өөр юмгүй байлаа. Сэтгэлд эргэлдэхээс төрсөн нутаг дулаан хайрхан. Түүндээ хөрвөл ядаж хадны борогт нь бишгүй байдаг биш билүү гэж бодогдно. Ард нь өлөгчин хоёр хоногийн өмнө адууны мах эдсэн нь тэр үедээ сүрхий амьсгаа дулсан боловч одоо эд шингэцэн дээрээ явах тусам хүч чадал нэмнэ. Гэлээч тэр түүнийг ханилсан ирээ гэж үзэн ард нь явах аж. Урд тань нэгэн дэрст хонхорт хэсэг гөрөөс хөвдөж байсан бөгөөд түүнийг дулаан хайрхны хүү харан сэтгэл нь сэрхийн сэргэв. Биенийх нь ядралд орхоно мартагдаж бочин шүрмэлсэн аяандаа ирчлэн зангирв. Гэвч бас гай. Ухсхийн үсрэхтэй ямар нэг юмд бүдэрч дугуйлдан оно. Үнэн дээр сарсан хамраа шал бавсны хэлхүү өвдөхийн эрхэнд нүд ирээлжлэн ухаан баларна. Гаслан ганганан босож зэр гөрөөсний байсан газар руу харвал өлөгчн нэгийг нь аль хэдийн дарж авсан байлаа. Үүнд түүний баяр хөснөн жигтэйхэн. Тэгээд бас амтд сайхан хоолыг ганцаараа эдснийг хэлэхү гэдэс цадаж гэдэс тэний мэгц өлөгчний хайрлах сэтгэл шинээр төрсөн бөгөөд ер эдний амьдралын халуун холбоо эндээс чихэлсэн байж мэднэ. Тэндээс дулаан хайрхны хүү эм юугаан дагуулан өөрийн таавар өнжин хонон явж өссөн төрсөн нутагта эсэн мэнд хүрчээ. Анх очсон дариуд нь ураг төрлүүдээс наваад уг нутгийнхан өлөгчнийг нь үзэн ядан гадуурхах аж. Иймд манер юу юуны өмнө эм юугаа өмгөөлөн хамгаалах хэрэгтэй байлаа. Энэ талар өдөр тутмын явган хэрүүл гарах болсон тул тэр бүхнээс аль болохоор зайдуу явахыг эрхэмлсэн бөгөөд ингэснээр тэдний амьдрал бусдаас тасрав. Хоёр бие нэг адил идэр залуу эв түнжин маш сайн ангөрөөнд хоёулах наа явна. Олсон олзоо ёстой сэтгэл харамгүй хуваалцсан. Ингэхэд хин хинд нь ийм сайхан амьдрал хизээч байгаагүй аж. Хэдэн сарын дараа өлөгчний гэдс томорч хөл хүндрэн ан авд тууштай явж чадахыг байлаа. Тэрээр арга буюу эдч тижээлийн хойноос ганцаараа зүтгэн яг энэ үеэр хавар болж ойр хавийн айл амьтад өвлжөнөөс гарн ийш тийш нүүдлэн холдож одсноос гадна хүмүүс үр төлийг алдахгүй авах гэж адуу малаа харж хандах нь чангарав. Хотын нохт нь хүртэл тун сэргэг болж хоттой хонондоо оруулахгүй боллоо. Гэлээч тэрвэр зүтгэн заримдаа 5-6 хоног орч алга болно. Тэр зураа өөрийн гидсэг өгри яс үксэн малын сэг төдийгөр зогоож аваад айлын хот руу гитэн мира. Тэгээд эс бүтвэл адуу руу дайран азаа үтсэн. Түүнээ эс бүтвэл зээр хөөж үтсэн. Энэ ч бас амаргүй. Ганцаараа хөөж гүцэхэд бэрх юмны нэг. Ингээд аргаа барахтаа туулаа ирэн бут шинжлэхэд хүрнэ. Энэ үедээ сайхч юм. Амьдрах гэдэг алалцах дайснаас хэцүү гэдэг хүн хоорондын ярианыг сонссон бол өөрийн ирэхгүй. Ээ тий. Ёстой тийм гэж дуу алдах байсан биз.
Гэвч тэрээр өмнөө тулгарсан үйл хэрэг бүхэнд арван хэдэн төрлийн арга ухаанаа гаргаж чаддаг та эргэх бүрдээ эрэхгүй олж омхтой байдаг байлаа. Сүүлийн удаа явхын ихийн яваад олсон олд тун тааруу. Тураалын туйлд хүрсэн хөгшин ооны зовлогтой ирэхэд өлөгч нь зулцгалсан байлаа. Амд хоно өмнө хаймагц өлөгчин нялхарсан бие арай ядан өндийлгэн босов. Элгэн хэвлээд орон багтан нам гүм унтж байсан найман ялзраа бэлтрэгэн хөөтөн явурт зөхөгтөн нэг жигтийн нарийнхан дуугаар шуугилдан үлдв. Эрт үрддаа майнер энэ мэдийг сонирхох байтугай дуу чимээнээр нь жигшин зүгтдэг байсан аж. Гэтэл одоо тийм биш болжээ. Харах тусам нүд булааж өнөр нь хүртэл ариухнаар ханхална. Хойштоо өдр хоногийг ирэх тусам бие бялдар өснө төрнөж улмаар сэтгэл булаалаа. Гэвч үүнийхэн зэрэгцээгэр хомхоо долонцгон жигтэйх. Эхийнхээ мэмиг уран тасдаж залхихаас яавч буцамгүй болсон тул эрим хоёр бэлтрэгэ тижигхийн тулд өөрсдийнхөө биесийг эцэтэл туртал зүтгэв. Хажуугаар нь тохиолдсон гай гамшиг цөөнгөө. Нэг яваад ирэхэд бэлтрэгнүүд нь хөөцөлд нь тоглож байгаад нэг нэгэ өндөр хаднаас нисгсэн байх бөгөөд тэгээд тэр нь түүнээс болж өхөв. Дараа нэг өдөр бэлтрэгнүүд нь наранд гарн тоглолцож байхад бүргэд нэгийг нь шүүрэн авч удав. Эцсийн удаад гидснийхэн хэрийг үл мэдэн идэж орхиод бас үхсэн байлаа. Иймд эрим хоёр санаа сэтгэлийн талаар ядмаг бөөн зовөр эдэлж байлаа. Гүмбэр хүүхдээ хөлийн дөрөөнд гарын ганцханд хүрхэхийг зорддог бол чон бэлтрэгэ хөлийн гөрөөнд амын цусанд хүрхэхийг эрхмэлдэг ажээ. Энэ сар дулаан хайрхны хүү өлөгчөнтөг 6 сар зүтгэснийхэн эцэд бийдан амь зүхтэй болгож сэтгэл амарлаа. Бодвол эдний амьдрал ингээд нэг амарх баймаарсан. Гэтэл тэгдэгвэ. Дүн өвлийн хүйтэн эд дундаа ормогц өлөгчний ааш цан гинт хуурлаа. Хэдэн өдөр үдшийн бүрэнхийгээр дулаан хайрхны хэдэн өргөлийг дамжин улин гиюрч ойр орчмын бүх эрсийг дуудан цоглуулж аваад за одоо та нар миний хойноос ир биран үзэлцэх цаг болсон гэх мэт жавар сүрэн давхиж гарлаа. Энэ бол гим биш зан гинт биш хууч гэгчээр ингхэл учиртай юмсанч. Өлөгчнийг даган давхистын дунд дулаан хайрхны хүү мөн оролцов. Гэвч нодингийн шиг юм биш ямагт өлөгчний ард бөгөөд түүндээ нүүр талтай. Нөгөө талар хөл олдох бусдад гадуур хахтах хэмтэр бүхнээс гадуур харин ч айлхан сүрдүүлнэ. Айгуу дураа хөрөвөл өлөгчөнтөөгөө илбэн зад химгчиж хайна. Эцсийн бүлэгт өлөгчөнтөөгөө ахин бэлэг зөгцөөд уг нутаг дулаан хайрхан руугаа бутсан билээ. Хойштын үйл явдал гэвэл өнгөрсөн төгөн авайдл. Тэр байтугай өнгөрснө эргэн давцаар эдэр насаа өнгөрүүлсэн гэж хэлж болох байна. Ганцхан онцлон тэмдэглүүштэй одоогоос 4 жилийн өмнө өнөөх жил бүр татагдсаар ирсэн өвлийнхэн гүйлээс буцах замда нэгэн бодмалын сэгдэр санамсргүй очиснаас болж өлгчэн хойд хөлөн хавхтуулжээ. Гайтай тэр хавханаас хөлөө авах гэж үе тэмэн үүлээ үзсний эцэст хүн эрхийн бараанаар тэр хөлөө тас хазж үүд доголон хоцорчээ. Тэр цагаас эхлэн өлөгчний бие өөдөлсөнгүй. Нас ч өөрийн эрэхгүй өдлөн уруудах замдаа орсон аж. Мөн тэр цагаас хойш өлжий болсон дулаан хайрхандаа хорогдохоос өөр хаашаач хөдөлсөнгүй. Өнөөдрийн хувьд өлөгчин хазах шүүд бараг үгүйтэй адил харах нүд галгүй болоод улцсан. Толгой салга ан амтан барих байтугай бэлэн байгаа ичийг итгэхтэй халт авах нь ерэн хэрэг болсон бөгөөд гагцгүй үзхийн ихийг үзэж өгөрмөө санаа бүхнийг олсон хөгшнийхэн ивэлэр амьдрах болсон ажээ. Хөгшин чон өлөгчнөөс эхлэн бэлтрэгнүүдэн хүртэл цөмийг бүрдүүлж аваад тархтын цагаан тал руу таавараа шогшин. Хөгшний ард залуу эрим хоёр дараа нь бэлтрэгнүүд тус бүрдээ дэгж урамтай явж байхад тэдний бүлд саяхан нийлсэн залуу азраган хажууд нь гав ганцаараа. Тэрээр байн байн төрүүлэх гэж өвгөнтэй мөр зэрэгцэн. Хөгшний сэтгэлд үгүй энэ тэнэг юунд надаас төрүүлэх гээд байна уу гэж эгдүүцэл төрж төрүүлэхийг завдах бүрд нь архирхан шазалзан.
Үнэндээ нэг сүргийг толгойлон авч явах амаргүй. Ялгүйхэн осолдлоор ямар ч аюул хүрч болдгийг хөгшин тун сайн мэднэ. Гэтэл азарган чон дотроо хүн үгүй ир. Яас удаа явна? Ингэж явсаар бид хизээ юугаан олж идэх вүлээ? Гэж бухимд. Зүүн хойноосон боссон бараан харвуул ургаш нүүнүүсээр охторгүйг бүрэн бүрхлээ. Ингэсхийгээд айхтар ширүүн бороо орохыг хөгшин чон сайн мэдэх бөгөөд тэр завшаанд ойрхон зуураас ам тосдож болно гэдэгт бат итгэнэ. Гэвч цаг эрт айл хунар сүүнийхэн оройн саамыг сааж унгаан барьж байгаа үе санж. Тэртээ зүү өмнөх тархтын тол химэх бяцхан голын дагуу дах хэдэн хотоос хүм малын дуу чимээ тасралтгүй сонсогдно. Хамгийн наад захын хотын ноход хуцав. Энэ бол тэнд чон явж байна гэж шүүгэлдэж байгаа нь тэр. Хөгшин чон зог тусан чагнаснаа. За, энэ чи яама гэж бодно шогшоогон үргэлжлүүлв. Ноход хуцсаар бөгөөд тэр дундаас хөв хөв гэж тайвнар хуцагч нэгийг мань хөгшин аль хизээний сайн тань. Тэр нь бол бие том бяр чадал ихтэй улаан халтар хоншоортой хонхорцгон сүүлээ сэрмэн дээр хаян цаахалтсан давхтаг нэг ширүүн гайхал байдаг аж. Хөгшин чон. Хаа тий. Чи намайг хотондоо мөн ч олон удаа оруулаагүйсэн билүү? Одоо зүгээр. Надад чи хот руу чинь ухсхийх чадлаалах. Чи ч гэсэн өөдөлч шүү дээ гэж бодож явлаа. Мань хөгшин тэр бүх нохон хуцалтын дотроос бас нэгийг танив. Тэр нь бол нас залуу сонор сэргэлэн давхиа хурдтай зүрх цагаан хар гичи. Эзэн нь ямагт ад үзэн улам өлхөн тижээлэг учир чадал дорой гаансны мод шиг болтлоо гурайтсан нэгм амтан байдаг байжээ. Хөгшин ч он түүний тухай бодохдоо өө чи юу? Хоцох чин аргагүй. Барааны газраас байтугай давааны цаанаас чимээ авдгийг чинь би мэднэ. Хөл чинь хурдан ухаан чинь сэргэлэн. Уг нь чи манай төрөлдөл төрсөн бол таарах байлаа. Гэтэл заяа чинь дутаж хот сахин хоолны шавхруу гордон төржтэй гэж бодно. Азарган чон тэр ногтоос нэгийгч үл танина. Хэ ингэж дэмж шөхшгийн оронд энэ айлуудын хот руу орхсон доо гэж л бодно. Тарахтын голын айлуудын зүүнээ ирэхэд зүүнээс нь бэлчээртэй гарч яваа адууны төрүүч гарч ирэв. Чоннуудыг гэнэт харан зог тусаж толгой өргөн хамар тачигнуулна. Гуравдугаар хэсэг төгс. Зохиолыг бичсэн Төрийн Сонирхолтой зохиолч Донромын Намд. Зохиолыг бичсэн Ойдрын Батсуу.